За, MS телевиз, Монголын үндэсний бөхийн холбоо, алдарт бөхийн тэмцээн хамтран зохион байгуулдаг хөөрний шүүгч хүүхдийн бөхийн барилдааны өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн барилдааны ерөнхий шүүгчээр Өвөрхангай аймгийн Бүрд сумын иргэд Монголын үндэсний бөхийн холбооны сэсдэг зөвлөлийн гишүүн, Монгол улсын тонж баллаас бол соёлын гавай зүтгэлтэн цогцолгой. Бөхийн засуулаар нийслэлийн Баянгол дүүргийн оюуны ундаа зохицолбор сургуулийн 4-ийн 9 дугаар бүлгийн сурагч Гантөмөрийн Дөл. Мөн засуулаар Дархуул аймгийн 9 дугаар сургуулийн 3-ийн 9 ангийн сурагч Баатар хотын Өсгөрөөдөө нар хүрэлцэн иржээ. За, манай өнөөдрийн барилдаанд Улаанбаатар хот болон хөдөө орон нутгаас үнэн хүчийг үзэн барилдахаар 25 бөхчүүд ирсэн байна. Бөхчүүдэд танилцуулъя. Өвөрхангай аймгийн Тараг сумын угуул Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бөх Баатар хотын Энх Эрдэнэ. Сэлэнгэ аймгийн харьяа Цонхойрхон дүүргийн 156 дугаар цэцэрлэгийн бөх Бүрэн жаргалын Мэргэн. Архангай аймгийн Эрдэнэбандал сумын райд нийслэлийн Хан-Уул дүүргийн 67 дугаар цэцэрлэгийн бөх Мөнх төрийн Жанчив. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын харьяат 21 дугаар цэцэрлэгийн бөх Алтан туяагийн Хосбаяр. Дундговь аймгийн Луу сумын харьяат Цэнгэл сайхны Булган тамир. Завхан аймгийн Их-Уул сумын харьяат Цонхойрхон дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бөх Бат хотын Тэмүүжин. Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын харьяат нийслэлийн Хан-Уул дүүргийн 67 дугаар цэцэрлэгийн бөх Даштавагийн Сумъяабазар. Архангай аймгийн Хангай сумын харьяат нийслэлийн Баянзүрх дүүргийн соёл цэцэрлэгийн бөх Мөнх төрийн Амарболд. Говь-Алтай аймгийн Тайшет сумын харьяат Чингэлтэй дүүрэг 37 дугаар цэцэрлэгийн бөх Болд баатарын Бат ирээдүй. Завхан аймгийн Тосносэнгэл сумын харьяат нийслэлийн Хан-Уул дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын Даваабаатар. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Төмөрбатын Буян хишиг. Улаанбаатар хот Цонхойрхон дүүрэг 119 дугаар цэцэрлэгийн бөх Батцоргийн Эрдэнэбаяр. Дорнод аймгийн Булган сумын харьяат Айжим зэргийн Мөнх амьдрал. Улаанбаатар хот Цонхойрхон дүүрэг барьцаа хороо Ард гүнтийн бөх Гансүхийн Төвшин тогтох. Завхан аймгийн Тосносэнгэл сумын харьяат нийслэлийн Хан-Уул дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын Дашням. Хэнтий аймгийн Бор өндөр сумын харьяат Энхчин цэцэрлэгийн бөх Амар түвшингийн Ариун Эрдэнэ. Улаанбаатар хот Баянзүрх дүүрэг 22 дугаар цэцэрлэгийн бөх Бат очрын Энх саруул. Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 124 дугаар цэцэрлэгийн бөх Нэмэх баярын Ган тогтох. Улаанбаатар хот Баянзүрх дүүрэг 62 дугаар цэцэрлэгийн бөх Наранболдын Ариун жаргал. Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын харьяат Намнан доржийн Мегмар Эрдэнэ. Баян-Өлгий аймгийн Толбо сумын харьяат нийслэлийн Хан-Уул дүүргийн 27 дугаар цэцэрлэгийн бөх Микижаны Мирамбек. Улаанбаатар хот Цонхойрхон дүүрэг Содон цэцэрлэгийн бөх Амар жаргалын Төгөлдөр. Улаанбаатар хот Цонхойрхон дүүрэг барьцаа хороо Ар гүнтийн бөх Гансүхийн төр тогтоох. Говь-Алтай аймгийн харьяат Баянзүрх дүүргийн бөх Амгалан баярын Баяр Эрдэнэ. Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 246 дугаар цэцэрлэгийн бөх Эрхэн баярын Ган соронзон нар барилдахаар хүрэлцэн иржээ. За, бөхчүүдэд амжилт хүсье. За, төгрөгөө өмнө зураг авуулж. Хамтран ажиллагч байгууллага Зураас Урлан. Эрхэм хүндэт үзэгчид ээ, MNC телевиз, Монголын үндэсний бөхийн холбоо алдарт бөхийн тэвжээ хамтран зохион байгуулдаг хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдааны нэгийн даваа эхэллээ. Нэгийн давааны эхний учраа Өвөрхангай аймгийн Тарагт сумын уугуул Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бөх Баатар хотын Энх Эрдэнэ, Сэлэнгэ аймгийн Харьяат Цонхойрхон дүүргийн 156 дугаар цэцэрлэгийн бөх Бүрэн жаргалын мэргэн нар барилдахаар дэмэн дэвсэр гарч ирлээ. За, энэ баруунаас гिच байгаа цэнгэр зудаг улаан шүдэгтэй бөх бол мэргэн байна. Над анх удаагаа барилдаж байгаа. За, Энх Эрдэнэ бол тогтмол амжилттай барилддаг. За, манай өнөөдрийн барилдаанд хамгийн өндөр биетэй, хамгийн часварттай хоёр бөх таарсан байна. За хоёр бөх өрсөө. За Анх-Эрдэнэ Сэнжиг авсан даа. За Анх-Эрдэнэ Сэнжигний барьсан зайл татах мушиг мөхийг даасан. За зайлаа татчихлаа даа. Өвдөглүүлчихлээ. За Анх-Эрдэнэ авсан. За үзэгчдээ, манай барилдаан бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой 7 хоногийн бэм гарагт өглөө 9 цагаас бөх өргөн барилдаан болдог. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барьж байгаа утсаар холбогдоорой. За Өвөрхангай аймгийн Тарагт сумын уугуул Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бөх Баатар хотын Энх-Эрдэнэ мэргэн нэг даваа тогоод орж байна. За манай цогцолгоо бол одоо эцэг хүүхдээс уламжлан ирсэн энэ нэх хөв соёлыг залуу хойчдод зуршлан таниулж өвлөн үлдээх зааж сургахад бол одоо өөрийн биеэр үлгэрлэн дурайж байгаа манай ахмад засуулчдын нэг ээ. Нэгийн даванд дарж учраас Говь-Алтай аймгийн харьяат Баянзүнх дүүргийн бөх Амгалан баярын Баяр Эрдэнэ Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 246 дугаар цэцэрлэгийн бөх Эрхэн баярын Ганц соронзон нар онол таарчээ. За цэнгэр зодог улаан шүлэгтэй бөх бол Ганц соронзон байна. За хоёулаа анх удаа барилдаж байгаа. Улаан зодог цэнгэр шүлэгтэй бөх бол Баяр Эрдэнэ. За оргисон манай Баяр Эрдэнэ гүйгээд авчлаа ээж рүү. Нэгэн нам дарж учраас Сэлэнгэ аймгийн Баянгол сумын хэрээд 21-р цэцэрлэгийн бөх Алтантуяагийн Хосбаяр Дундговь аймгийн Луу сумын хэрээд Цэнгэл сайхны Булган тамир нар барилдахаар давин дэвсгэр гарч ирлээ. За манайд хоёулаа хоёр дахь удаагаа барилдаж байна. Зүүнээс гарч байгаа Улаан зодог шүлэгтэй бөх бол Цэнгэл сайхны Булган тамир. За Улаан зодог цэнгэр шүлэгтэй баруунаас гарч байгаа бөх бол Хосбаяр байна. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын 21-р цэцэрлэгээс ирж барилдаж байгаа. Хоёулаа хөдөө орон нутгаас ирж барилдаж байгаа өх байна. За хоёр хөрсөө. За манай Булган тамир бол нэлээн аралз жин ихтэй. Миралыг бөх байна. За мушгид өөрөө сая өдөлж шахлаа да. Хосбаяр. За давхарсан жиг авсан да. Мушгисаа давлаа. За дацтайх мушиглаа да. За Хосбаяр давсаа. За Сэлэнгэ аймгийн Баянгол сумын хэрээд 21-р цэцэрлэгийн бөх Алтан туяагийн Хосбаяр Булган тамираар нэг даваа тугд орж байна. Нэгэн даван дарж учраас Завхан аймгийн Их Уул сумын хэрээд Цонхинхайрхан дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бөх Бат-Хотын Тэмүүжин Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумын хэрээд нийслэлийн хан уул дүүргийн 67 дугаар цэцэрлэгийн бөх Даштавагийн сумын озер нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За цэнгэр зодог улаан шүлэгтэй бөх бол Тэмүүжин байна, зүүнээс гарч байгаа. За баруунаас гарч байгаа бөх бол сумын озер байгаа, манай анх удаа барилдаж байна. За Тэмүүжин бол тогтмол амжилттай барилддаг. Хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 12 удаа шүүгэрсэн бөх байгаа. За гарын таллах сувандан сэжих. За сувандан сэжид ард нь гарсандаа давлаа. За тэр. Ийм л мэдэрч барилддаг бөх шүү дээ. За Завхан аймгийн Их Уул сумын хэрээд Цонхингайрхан дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бөх Бат-Хотын Тэмүүжин сумын озроор нэг даваа тогтоорч байна. За, манай Баяр-Эрдэнэ Ганцорнозон хоёр дахиад барилдах нэ. За, шууд барь. За, анх удаа барилдаж байгаа учраас манай Баяр-Эрдэнэ их хүүхд хараад жоохон барилдахгүй гэдэг шиг байна. За, хоёр хөрсөө. За, шууд ичгтэн дарчлаа та. За, Ганцорнозон давсан. За, Улаанбаатар хот чингэлтэй дүүрэг 246 дугаар цэцэрлэгийн бүх Эрхэм баярын Ганцорнозон Баяр-Эрдэнээр нэг давлаа. Нүүрний баясгалантай золбоолог барилддаг бөх байна. Ой ой. Нэгэн дарж уучраа Архангай аймгийн Хангай сумын хэрээд нийслэлийн Баянзүрх дүүргийн соёл цэцэрлэгийн бүх Мөнхтөрийн Амарболд Говь-Алтай аймгийн Тайшет сумын хэрээд Чингэлтэй дүүрэг 37 дугаар цэцэрлэгийн бүх Болдбаатарын Бат Ирээдүй нар барилдахаар дэнэн дэвсгэр гарч ирлээ. За, цэнгэр зодог ягаан шүдэгтэй бөх бол Бат Ирээдүй байгаа. За, Амарболд бол цэвэр зодог улаан шүдэгтэй баруунаас гарч байгаа бөх байна. За, хоёулаа манайд бас хэд хэд удаа барилцаа. Барилдааны арга техник ур чадвар бол нэмэгдсэн хоёр бөх байна. За, хоёр хөрсөө. За, баруун талдаа хавирсан дутуудсан Бат Ирээдүй. За, хоёр өгчийн ер нь баруун зүүн талдаа хавираад очнэ. Төдийлөн тас за сая. За, гарын талдсан дутуудсан. За, гарын талаар хөлд нь орох гэдэг Бат Ирээдүй ер нь. За, хөлийг авсандаа баруун хөлийн за тавлаа. За, Бат Ирээдүй давсан. За, унсан бөх элэг бүсээ талиад суван доогуур нь гарч тахимаа өгнө. Давсан бөх тахимаа аваад малгайгаа өмсөөд тугаа торно. За, манай эцэгчүүд сайн хэлдэг байх хэрэгтэй. Нэг. За, Говь-Алтай аймгийн Тайшет сумын хэрээд Чингэлтэй дүүрэг 37 дугаар цэцэрлэгийн бүх Болдбаатарын Бат Ирээдүй Амарболдоор нэг давлаа. Нэгэн даванд уучраа Улаанбаатар хот Сонгинохайрхан дүүрэг барьцаа хороо Аргунтын бүх Ганцбөхийн төр тогтох Сонгинохайрхан дүүргийн Содон цэцэрлэгийн бүх амар жаргалын төгөлдөр нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За, цэвэр зудаг улаан шүдэгтэй бүхэл төр тогтох байгаа. Манай барилдыг байнгын үздэг үзэгчдүүд мэднэ. Манай дөрвөн настнуудын манлай биер жижиг гэсэн уран дайчин барилдаантай бөх байгаа. За, амар жаргалын төгөлдөр бол хоёр дахь удаа манайд барилдаж байна. За, манай төр тогтох бол бас хийцтэй хоёр их төр тогтох төвшин тогтох гэдэг хоёр ихэр бөх барилддаг. За, сэнжиг авсандаа төр тогтох дөрвөн настай бөх байгаа. За, шууд дахимдсан. За, тэр ингэж л мэдэрч барилддаг бөх шүү дээ. За, төр тогтох давсан. За, Улаанбаатар хот Сонгинохайрхан дүүрэг барьцаа хороо арг гүнтийн бүх Ганцбөхийн төр тогтох төгөлдрөөр нэг даваа төвд орж байна. Нэгэн даванд уучраа Завхан аймгийн Тосон цэнгэл сумын хэрээд нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваабаатар Төв аймгийн Сэргэлэн сумын хэрээд Төмөр Батгийн буян гişиг нар барилдахаар дэвэн дэвсгэр гарч ирлээ. За, улаан зодог цэнгэр шүдэгтэй бөх бол буян гişиг байна. За, баруунаас гिच олон зодог шүдэгтэй бөх бол Даваабаатар байна. Манай хуурн шүүх шүүгдийн бүхийн барилдааныг байнгын үздэг үзэгчдүүд мэднэ. Хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 15 удаа түрүүлсэн 5-аас 6 настай хүүхдийн үсрэн барилдааны улс аваргын алтан медальт Алдартан клубын нэрвч барилдааны алтан медальт бөх байна. За, нэгэн нам дараач уучраа Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын хэрээд Намнан доржийн Мягмар Эрдэнэ. Баян-Өлгий аймгийн Талбас сумын хэрэгт нийслэлийн хан уул дүүргийн 27 дугаар цэцэрлэгийн бүх Бэкэжаны Миранбек нар барилдахаар онол тарчээ. За цэнгэр зодог шүлэгтэй бүх бол Мягмар Эрдэнэ байна. За цэнгэр зодог улаан шүлэгтэй бөх бол Миранбек байгаа. Манайд бол одоо тогтмол амжилттай барилддаг. Сүүлийн үед барилдааны ард нэг ур чадвар эрс нэмж байгаа бөхөө. За хоёр хөрсөө. За шууд тэр чигтэн дарчлаа. Ямар амархан уначих вэ Миранбек. За Мягмар Эрдэнэ давсаа. За буян гişиг Даваабаатар хоёр тодорхой барьцаанд хүрээгүй л явна. За буян гişиг бол хуурын шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд нэг удаа түрүүлж нэг удаа шөвгөрсөн бөх байна. Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын ирээд Намдан доржийн Мягмар Эрдэнэ Миранбекээр нэг даваа тугд орлоо. Нэгэн намдраач уучраа Хөвсгөл аймгийн Галт сумын хэрээд нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бөх Пүрэв цэрэнгийн Цэрэнбунцаг Архангай аймгийн Эрдэнэ бандал сумын хэрээд нийслэлийн хан уул дүүргийн 67 дугаар цэцэрлэгийн бөх мөнх төрийн Жанчим нар барилдахаар дэн дэвсгэр гарч ирлээ. За цэнгэр зодог шүлэгтэй бөх бол Цэрэнбунцаг байна. Зүүнээс гарч байгаа. Баруунаас гарч байгаа улаан зодог шүлэгтэй бөх бол Жанчим байна. За хоёр хөрсөө нэлээд ширүүхэн хүрч энэ да. За Цэрэнбунцаг сэнжигээ авсан да эндээс дахимдан да. Дахимцаа авлаа. За дархан дахимтай та Цэрэнбунцаг барьцандаа л хүрэх юм бол. За Хөвсгөл аймгийн Галт сумын хэрэг нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бөх Пүрэв цэрэнгийн Цэрэнбунцаг Занчиваар нэг даваа төвд орж байна. За Буяншиг Даваабаатар хоёр золгоод бариад авсан байна. За эндээс бол нэгэн дамдрааж уучраа Улаанбаатар хот Баянзүг дүүрэг 62 дугаар цэцэрлэгийн бөх Наранболдын ариун жаргал Улаанбаатар хот Баянзүг дүүрэг 22 дугаар цэцэрлэгийн бөх Бат-Очирын Энх сарвал нар барилдахаар дэн дэвсгэр гарч ирлээ. За цэнгэр зодог улаан шүлэгтэй бөх бол Энх сарвал байна. За цэнгэр зодог шүлэгтэй бөх бол ариун жаргал байна. За сүүлийн үед бас маа тогтмол амжилттай барилдаж байгаа хоёулаа 4 настай бөх байна. За манай ариун жаргал бол ер нь давсан ч унсан ч байнга нэж явдаг. Нүүрний баясгалантай золбоолог барилддаг хүү байгаа. За шууд нааш авирсан давлаа. Даваа давсаа. За анги сар бол ариун жаргал хоёр давхарсан жиг авсан байна. Анги сар бол за хийг нь авч амарччлаа анги сар бол. За Завхан аймгийн Тосон сумын хэрээд нийслэлийн хан дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын даваа баатар буян гишгээр нэг даваа төвд орлоо. Улаанбаатар хот Баянзүг дүүрэг 22 дугаар цэцэрлэгийн бөх Бат-Очирын их сар бол ариун жаргалаар нэг давлаа. Нэгэн намдрааж уучраа Хэнтий аймгийн бор өндөр сумын хэрээд Энхчин цэцэрлэгийн бөх амар түвшингийн ариун эрдэнэ Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 124 дугаар цэцэрлэгийн бөх нэмэх баярын ган дотох нар барилдахаар дэвэн дэвсээр гарч ирлээ. За Улаан цэнгэр шүлэгтэй бөх бол ган дотох байгаа. Улаан шүлэгтэй баруунаас гарч байгаа бөх бол ариун эрдэнэ байна. Хэнтий аймгийн бор өндөр сумаас ирж барилдаж байгаа. За хоёр хөрсөө. За шууд ган дотох шууд мушгичлаа да. За Чингэлтэй дүүрэг 124 дугаар цэцэрлэгийн бөх нэмэх хоёрын ган тогтох ариун эрдэнээр нэг даваа төвд харж байна. Нэгэн дондраач уучраа Дорнод аймгийн Булган сумын яриад айжим зэргийн цагаан гутал мөнх амьдрал. Улаанбаатар хот Сонгиархан дүүрэг 119 дугаар цэцэрлэгийн бөх Батцоригийн Эрдэнэбаяр нар барилдахаар дамь дэвсээр шарлаа. За манай хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдааныг байнгын үздэг үзэгчдүүд бид нэ Улаанбаатар сэнгэр шувуудыг цагаан гуталтай бөхүүд мөнх амьдрал байгаа. За орон гараа дэвээ шаваатай засаалгаа ихтэй орон дайчин барилддаг бөх. За Эрдэнэбаяр маань анх удаа барилдаж байна. Цэнгэр зодог улаан шүтгтэй бөх. За хоёр хөрсөө. За үзэгчид ээ манай барилдаан бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой 7 хоногийн гэмт гарагт өглөө 9 цагаас бүх өргөнд барилдаан болдог. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барилдаж усаар холбогдоорой. За мөн 7 хоногийн нэм гарагт 11 цагаас Алдартан бөхийн дэвжээн дээр үнэгүй бэлтгэл сургалтанд хамрагдаж болно. Ер нь хуурин шүүх хүүхдийн бөхийн барилдаанд барилдаж байгаа бүх хүүхдүүд Алдартан бөхийн дэвжээн дээр бол одоо бэлтгэл сургалт хийх боломжтой болж байгаа. За мөнх амьдрал давсан байна. Нэгэн давндраач учраа Завхай аймгийн Тосонцэнгэл сумын ханиад нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бөх Амгалан Баатарын Дашням Улаанбаатар хот Сонгиархан дүүрэг барьцаа хороо арк гүнтийн бөх ганц бүхийн төвшин дотох нар барилдахаар дэм дэвсээр шаллаа. За Улаан шүтгтээ зүүнээс гарч байгаа бөх бол Дашням байгаа. Манайд 15 удаа төрүүлсэн даваа хатын төрсөн дүү. Бас дөрвөн настнуудын манлай. За цэнгэр зодог улаан шүтгтээ бөх бол төвшин тогтох дөрвөн настнуудын манлай хоёр ихрийн нэг байна. Түр тогтох төвшин тогтох гээд хоёр ихэр бөх барилддаг. За түүний нэг нь бол одоо барилдаж байна. За хоёулаа 24 настнуудын манлай хоёулаа нэгэн даваанд онол таарсан байна. За шууд хонгодох гээд араар нь ард нь хөлөө тавиад агш нь дарчлаа даа сая дашны. За өнгөрсөн 7 хоногийн барилдаанд бол даш түр төвшин тогтох давсан. За энэ хоёр ингээл үгээ аваатай л барилдаад байна даа. За нийслэлийн хан дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бөх Амгалан Баатарын Дашням төвшин тогтохоор нэг давлаа. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. МС телевиз Монголын үндэсний бөхийн холбоо алдарт бөхийн дэвжээ хамтран зохион байгуулдаг хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдааны 20-ын даваа эхэллээ. 20-ын даваанд Даваа Баатар амжилтынхаа эрэмбээр хийлсэн байна. Хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 15 удаа түрүүлсэн 5-аас 6 настай хүүхдийн өсвөрийн барилдааны улсын аваргын алтан медаль хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдааны 40 жилийн шилдэг бөх Алдартан клубын нэрэмжит барилдааны алтан медальт Амгалан Баатарын Даваа Баатар амжилтынхаа эрэмбээр хийлээд хоёр давлаа. 25 дараач учраа Энх Эрдэнэ Цэрэн бунцаг. Онол таарсан байна. За хоёр хөрсөө. За үзэгчид ээ манай барилдаанд 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой 7 хоногийн бямд гарагт өглөө 9 цагаас бүх өргөнд барилдаан болдог. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барилдаж утсаар холбогдоорой. За 25 дараач учраа түр тогтох ганц оронзон Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 246 дахь цэцэрлэгийн бөх Эрхэн баярын ганц оронзон гэдэг бөх байна. Цэвэр зодог улаан шүтгтэй бөх бол за манайд анх удаага барилдаж байгаа. За түр суульцаа сэнжигээ суулчлаа. За түр тогтох давсаа. За Энх Эрдэнэ Цэрэн бунц хоёр тодорхой харьцаанд хүрээгүй л юм. За Улаанбаатар хот Сонгиархан дүүрэг барьцаа ороо ард гүндийн бөх ганц бүхийн түр тогтох ганц оронзонгоор нэг даваа хоёр даваа тугд орж байна. За их хөөрхөн үнэний зол болог баясгалантай барилддаг бөх байна бас. За Цэрэн бунцаг Энх Эрдэнэ хоёр сэнжиг авах гайдал барьц булаацалдаад л яваад байна даа. За хөлд нь орсон доо гэрлээд бэхэ үзэлээ. За Цэрэн бунцаг мэдэрлээ дээ. За Хөвсгөл аймгийн Галт сумын найд нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бөх Пүрэв цэрэнгийн Цэрэн бунцаг Энх Эрдэнээр хоёр даваа тугд орилоо. За 7 хоногийн нэм гарагт 11 цагаас Алдарт бөхийн дэвжээн дээр одоо манайх хуурин шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд барилдаж байгаа бүх хүүхчүүд бэлтгэл сургалтанд хамрагдах боломжтой болсон байгаа. За 25 дараач учраас Тэмүүжин Хосхоёр. За Хосхоёр маань анх удаа 20 дахь удаа барилдаж байхад их сайн барилддаг бөх. Энэ давхарсан жиг мушгидаг бөх байна лээ. За Сэжид ард нь гарсан даа сунд. За тэр чигт нь мушгиад бөхийг үзээлээ. За Тэмүүжин сүүлийн үед энэ суванд нь сэжих гар таллах бэхийг нь даастаа сайд болчхоод байгаа даа сурамгай. За Завхан аймгийн Их уул сумын хайд Сонгиархан дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бөх Батхотгийн Тэмүүжин Хосхоёроор хоёр даваа төвд орж байна. За 25 дараачийн учраас Завхан аймгийн Тосонцэнгэл сумын хайд нийслэлийн хан уул дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын Дашням Говь-Алтай аймгийн Тайшир сумын хайд Чингэлтэй дүүргийн 37 дугаар цэцэрлэгийн бөх Болдбаатарын Батэрээдэв нар барилдахаар дэвэн дэвсгэр ашиглалаа. За Улаан шүтэгтэй бөх бол Дашням. За Цэнгэр зудаг ягаан шүтэгтэй бөх бол Батэрээдэв байгаа. За хоёр хөрсөө. За энэ хоёр сонирхолтой барилдаан гарна даа. За ханганд нь суусан даа. Дашням суванд нь шижээд түрүүд хөөсөндөө давлаа. За арга гурван барилдаан гарлаа даа. За Дашням давсаа. Завхан аймгийн Тосонцэнгэл сумын хайд нийслэлийн хан уул дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын Дашням Батэрээдүгээр хоёр даваа төвд орлоо. Хоёрын таван дараачийн учраас Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын хайд Намдан доржийн Мягмар Эрдэнэ Улаанбаатар хот Баянзүрх дүүрэг 22 дугаар цэцэрлэгийн бөх Бадочрын Энх Саруул нар оноолт харжээ. За Мягмар Эрдэнэ давлаа. Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын хайд Намдан доржийн Мягмар Эрдэнэ Энх Саруулаар хоёр давлаа. 25 дараач учраас Дорнод аймгийн Булган сумын хайд Айжим зэргийн цагаан гуталт мөнх амьдрал Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 124 дугаар цэцэрлэгийн бөх нэмэх баярын ган дотох нар оноол таарлаа. За үзэгчдээ манай барилдаанд бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой 7 хоногийн бэм гарагт өглөө 9 цагаас бүх өргөнд барилдаан болдог. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний доор барилдаж хуудсаар холбогдоорой. Тэр хогоо хогоо. За хоёр хөрсөө. За сэнжигээ авсан байна даа. Эндээс мөнх амьдрал сэнжиг аваад ер нь хонгодох суулих өмсөх их заа шууд хонгорцсон доо. За харин нэг даастайх шиг тонгорлоо доо. Мөнх амьдрал давсаа. Дорнод аймгийн Булган сумын хэд айжим зэргийн цагаан гутал мөнх амьдрал ган тогтохоор хоёр даваа төвд орлоо. Хамтран ажиллагч байгууллага Зураас Урлан. Эрхэм хүндэт үзэгчид ээ MNC телевиз Монголын үндэсний бөхийн холбоо алдарт бөхийн дэвжээн хамтран зохион байгуулдаг хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдааны 3 даваа эхэллээ. 3 даваанд Хөвсгөл аймгийн Галт сумын хайд нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бөх Пүрэвцэрэнгийн Цэрэнбунцэг амжилтынхаа эрэмбээр хийллээ. Хуурны шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 6 одод түрүүлсэн 5-аас 6 настай хүүхдийн өсвөрийн барилдааны улсын аваргын шагнал 6 дугаар эрийн бөх байна. За дараагийн учраас Даваабаатар Тэмүүжин. За их уран гараа дээш аваатай, дасгалгаа ихтэй их мэдэрч барилддаг хоёр бөх таарсан байна даа 3 давааны эхний учраас. За хоёр хөрсөө. За сүүлийн үед маа Тэмүүжин ер нь барилдааны ур чадвар арга техник эрс сайжирсан. Хуурын шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 12 удаа шүүгэрч нэг удаа түрүүлсэн бөх байна. Цэвэр зодог улаан шүлэгтэй. За улаан зодог шүлэгтэй бөх бол Даваабатар байгаа. Хуурын шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 15 удаа түрүүлсэн. 5-аас 6 настай хүүхдийн өсвөр барилдааны улсын аваргын алтан медальтай бөх байна. За хоёр бөх золгоод ирээд авсан. За энэ золгосон барьснаас бол Даваабатар нь тонгорн Батун эхэлтэнд гутглаа. Цуцсан. За сая энэ даастаа гутгсан. Тэмүүжин харин мэдэл төлөө цуглаад авчлаа. За хоёр даваан дараачийн учраас Мягмар Эрдэнэ за дахин төрөлөөсөндөө давлаа. За энэ сүүлийн золгосон барьснаас ингээд дахин төрж өгöd хийвэл их сайн хийгээд байна. Буян гişгийг бас мөн энэ мэхээр давсан байгаа. Өнгөрсөн 7 хоногийн барилдаанд. За төр дотох Мягмар Эрдэнэ хоёр оноол тарчаа. 3 давааны дараачийн учраас. За хоёр хөрсөө. За Мягмар Эрдэнэ 5 настай, төр дотох бол 4 настай хүүхэд байгаа. За мошгисон да. За мошгиад өөрөө сая бүсэр суучлаа да хөлөлтөд. За төр дотох давсан. За төр дотохын ер нь биеэр жижигсэн их мэдэрч барилддаг бас их унаа холтой оюун хатан биетэй бөх байгаа. За Улаанбаатарын цонгийн дүүрэг барьцаа ороо ард гүнтийн бөх ганц бүхийн төр тогтох Мягмар Эрдэнээр 3 даваа төвд орилоо. За гурван дандаач учраас Дашням мөх амьдрал. За ер нь сүүлийн үеийн барилдаан дээр 2 юм уу 3 даваан дээр бол Дашням мөх амьдралтай яг онол таарад байна. За хоёр хөрсөө. За Дашням одоо ер нь хөлөл. За шууд дахимзан дутуудсан. Сөрж шít. Дашны мөнх амьдралтай барилдахдаа бол ер нь хөлөө сайн хамгаалж барилдах хэрэгтэй. Сүүлийн үед дандаа дахин гэх юм уу суулих мэхээр даваад байгаа. За суулцаа. За тийм. Сэнжиг аваад энэ суулих мэхийг бол ер нь мөн сурамгай хийндэ мөнх амьдрал. За Дорнод аймгийн Булган сумын хэрээт Айжим зэргийн цагаан хөтөлт мөнх амьдрал Дашны мар 3 даваа төвд хорилоо. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. За дөрвийн даваа эхэлсэн. Дөрвийн давааны эхний учраа Цэрэн бонцог Даваабатар. За хуурын шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд одоо цол өгдөг бол яг энэ цагийг эзэлсэн хоёр аварга бөх байна. За Цэрэн бонцог бол 6 удаа түрүүлсэн. За Улаан шүтэгтэй Даваабатар бол 15 удаа түрүүлсэн бөх байна. За эхний учраа Цэрэн бонцог Даваабатар хоёр онол тарчаа дөрвийн давааны. За энэ хоёроос бол уран хурц дайчин барилдаан гарна да. За хоёр хөрсөө. За Цэрэн бонцог бол сэнжиг атгаа дахимд нь суулна хонгод нь за хөл авах хөлд орох юм бол ер нь цацж гарч ирээд авдаг тийм их бяртай бөх байгаа. За Даваабатар бол энэ барьцтай барьцгүй цэвэр барьцнаас барилдана сэнжиг аван за юм тонгорн суулна үхийлдэн за төв төөсөндөө шууд хөлийг авсаа Цэрэн бонцог өргөсөндөө за дутуутсаа. За дахиад барилдана. За дөрвөн давааны учраа мөнх амьдрал төр тогтох. Нүдэнд гар орчихсон болтойдгоо. Мэдээ мэдээ. За төр дотох мөнх амьдрал. За төр дотох их болгоомжтой сайн барилдаж байна. Хянамгаар барилдаж байна. Мөнх амьдралыг бол хөлийн авна гэдгийг бол мэдж байгаа бах. За өнгөрсөн 7 хоногийн барилдаанд мөнх амьдралтай тараад нарийн хар давхаагаар нь бүр аваад хөлийг аваад дэрлээд өөрөө сунтсан төр тогтох. За, хоёр хахад өрсөө. За, бас хамаагүй ингэ савж болж болохгүй. Цэрмэнцэг. За, Сэнжиг авсан татууцсан. За, үзэгчид ээ манай барилдаанд бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой 7 хоногийн бэм гарагт өглөө 9 цагаас бүх өргөнд барилдаан болдог. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барьж утсаар холбогдоорой. За, мөн Алдарт бөхийн дэвжээн дээр бол 7 хоногийн нэм гарагт өглөө 11 цагаас бэлтгэл сургалтанд хамрагдаж болно. Увсаа аймгийн Тэс сумын хад Монгол Улсын зам Дамирэнгийн Бомбоярын үүсгэн байгуулсан Алдарт олимпийн клуб дээр бэлтгэл сургалт хийдэг байгаа. За, шийдвэр дад авсан байна да. Мөнхамьдэрэл. Өргөссөн, дутуудсан. За, ахаад хүлээн авсан да. За, тийштэн дарчлаа. Сайн өргө дийлсэнгүй байгаа төр дотох. За, Мөнхамьдэрэл давсаа. Түр дотгоор дөрөв давж. За, Цэрэнбонцог Даваатар хоёр тодорхойлсон хүрээгүй л явна. Сайн хөлдөн орох гэж дутууж байна. За, залгуур авсан да. За, эндээс дахин дийш үү дээ шууд хонгодно. Тонгорно, гутган Даваатар. За. За, барь задарсан. За, шимтэйхэн барилдаан болж байна да. Одоо хоёр бөхөөс. За, одоо ингээ харахад бол 4-5 настай хүүхэд барилж ийн гэхээргүй хэзээ заны нэг улсын цолтой, алдар цолтой том хүчүүд шиг одоо барилж байгаа манай хоёр хүүхэд бол одоо михийч тэр хамгаалж байгаа. За, суунд нь сэжээд орсон доо. Онгоцоо төв төөсөндөө давлаа. За, ийм л уран хурцлаад байх шүү дээ мэдэрч байна. Сайн ерөөсөө бариа зүүн дээрээс л суунд нь сэжээд хонгодоод түрж өгөөд авч байна. Даваатар. За, эндээс ингээд сэнжигний барьцаа халаад тэгээ суунд нь сэжээд хонгодоод түрж өгөөд мэхээ үзэлээ. За, Завхан аймгийн Дорносонгол сумын Хайд нийслэлийн хан өдөргийн жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын даваа баатар Цэрэнбонцгоор дөрөв даваа төвд орлоо. За, дөрвийн даваа бол тойргоор барилдаж байгаа үзэгчид ээ. Тавхан бөх үлдсэн тойргоор барилдана. За, дараачийн учраа Цэрэнбонцог төр тогтох. За, хоёр хөрсөө. За, манай төр тогтвол үнэхээр сайн байна. 4 настай ийм жижиг биетэй бүх бол одоо нэг дээшээ гарч барьж байна гэдэг бол тэгээ бас тийм ч амархан уначихгүй ер нь сайн үзэж байгаа. За, Цэрэнбонцог сэнжигээ авсан байна. Эндээс дахимдаа сулгачих үсттэй. За, татцаагаа татсан, тогтсон тэр. Тэр тогтвол үнэхээр сайн тогтож байгаа шүнстэй. За, дараа давсан эндээс сулгачих байхаа. Цэрэнбонцог. За, давсаа. За, Цэрэнбонцог төр тогтохоор дөрөв давлаа. За, дөрвөн дараач учраа Мөнхамьдэрэл Даваатар. За, цагаан гуталт Мөнхамьдэрэл бол хуурин шүүгч хүүхдийн бөхийн барилдаанд 20 удаа шүгэрсэн. За, Даваатар 15 удаа түрүүлсэн. За, дөрөв үзүүрж нэг түрүүлсэн бөх байгаа Мөнхамьдэрэл. За, хоёр хөрсөө. За, золгоод ирээд авсан да. За, сая дотор дан хавирах гээд өөрөө сая сунчлаа да Мөнхамьдэрэл. За, Даваатар давсаа. За, Даваатар өнөөдрийн барилдаанд түрүүлэх гэхээр боллоо доо. Тойргоор барилдаж байгаа одоо төр тогтохтой барилдаан Даваатар. За Цэрэнmunцэг Мөнхамбирэл хоёрыг хоёуланг нь давчлаа дөрвийн даваад. За дөрвийн даваанд дараач уучраа Цэрэнмунцэг Мөнхамбирэл. Хөвсгөл аймгийн Галцан Эрдэнэсийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэвзэрэнгийн Цэрэнмунцэг Дорнод аймгийн Булган сумын Айжин зэргийн Мөнхамбирэл нар барилдахаар дэвэн дэлсээр гарч ирлээ. За дараагийн уучраа Төлөө хотох Даваабаатар. За манай Төлд хотох ирэх жил бол 5 настай шавхуулнаа. Одоо энд барилдаж байгаа энэ том бөхчүүд бол 5 настай бөхчүүд бүгд хасагдана. 6 нас хүрээд бол одоо Эрдэнэ номын мөр хойноо сургуульд орно. За Мөнхамбирэл Цэрэнмунцэг хоёр өрсөө. За сэнжиг авсан Халжуун Мөнхамбирэл. За Төл хотох Даваатар хоёр өрлөө. За эхнэр маа урж юм да Төл хотох. За Цэрэнмунцэг сэнжиг авсан байна да. Эндээс дахимдна шүү дээ. За Мөнхамбирэл сэнжиг авсан мөн суйл нь өмсөн дахимд нь хонгод нь за ер нь хоёулаа барилдааны ард хоёр ер нь ойролцоо. За дараа давсан даа Цэрэнмунцэг. За сул нэргсээ Мөнхамбирэл. За шууд өргөсөндөө давлаа. За уран барилдлаа да. Цэрэнмунцэг цээжинд дараа давсан. Ингээд за эндээс бол одоо Мөнхамбирэл суванд нь эргээд их гоё босч ирсэн байгаа. За ингээд нарийн хугацаанд тэвэрч аваад өргөөд төжигт нь өргөө засч гарч ирээд мэхээ гүйцээлээ. За үнэхээр 5 настай хүүхэд барилдсан гэж итгэхэргүй уран барилдлаа да. За Дорнод аймгийн Булган сумын хэд Айжим зэргийн цагаан гутал Мөнхамбирэл Цэрэнмунцгаар давлаа. За Төл хотох Даваабаатар. За хөлийг авсан нутууц давлаа. Даваабаатар давсан. За Завхан аймгийн Тосносонгол сумын хайд нийслэлийн хан улдүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваабаатар 16 дахь удаагаа түрүүлээд тогоод орчлоо. За манай хөрөн шигш бүгдийн бүхийн барилдааны дээд амжилт бол Цэрэндорж гэдэг бөх байдаг. 16 дахь түрүүлсэн. За түүний амжилттай бол одоо зэрэгцэж ирлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ MNC телевиз Монголын үндэсний бөхийн холбоо алдарт бөхийн дэвжээ хамтран зохион байгуулдаг хөөрний шүүгч хүүхдийн бөхийн барилдааны өнөөдрийн дугаар амжилттай болж өндөрлөө. Өнөөдрийн барилдааны түрүү бөхөөр Завхан аймгийн Тосносонгол сумын хайд нийслэлийн хан өдрийн жимсгэн цэцэрлэгийн бөх Амгаланбаатарын Даваабаатар 16 дахь удаагаа түрүүллээ. За үзэгч фэнүүд болон аав ээж ах дүү нарт нь баяр хүргэе. За өнөөдрийн барилдааны үзүүр бөхөөр Дорнод аймгийн Булган сумын хайд Айжим зэргийн цагаан гуталт Мөнхамбирэл үзүүрлээ. За ингээд Мөнхамбирэлийн амжилт бол 20 удаа шөвгөрч 5 үзүүр нэг түрүүлсэн амжилттай явж байна. Хөвсгөл аймгийн Галт сумын хайд нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бөх Пүрэвзэрэнгийн Цэрэнмунцэг өнөөдрийн барилдаанд 3 дугаар байранд орлоо. Улаанбаатар хот Сонгиархан дүүрэг Барьцаа ороо ард гүнтийн бөх Ганцбөхийн төр дотох шөвгөрлөө. Дараагийн барилдаанаар дахин уулзталаа, баяртай үзэгчид ээ.